2011 онд 18 настай ахлах ангийн сурагч ээжийнхээ амь насыг хөнөөсөн аимшигтай хэрэг гарсан. Ээжийнхээ унтлахын өрөөнд унтж байхад нь нууцаар орж амийг нь хөнөөсөн байгаа. Тухайн үед Солонгосын бүх мэдээгээр энэ хэргийн талаар сурвалжилж байсан. Ямар аимшигтай хүүхэд вэ? Яаж төрсөн ихийгээ алж чадчих вэ? Хүн биш, араатай өсгөгдсөн юм биш үү? За хамгийн аимшигтай нь ээжийнхээ цогцтой 8 сарын турш гэртээ хамт амьдэрсэн байгаа. Ээжийнх нь цогцсон нь удаад өмхөрөөд эхэлсэн, өрөөнийх нь хаалгыг хаажгаад цавуудаад скотчсон байгаа. Үнрийг нь гадагшлуулахгүй тулд ээжийнхээ амийг хөнөөсөн хүүгийн нэрийг Жүнсүү гэдэг. Багаасаа ухаантай, онц сурдаг, сэргэлэн, мундаг хүүхэд байсан. Бага сургуульд онц сургуульд байхдаа сурлагаараа байнга дээгүүр чагсагддаг байсан. 3 удаа 1-р хайранд орсон байгаа. Сургуулийнх нь багш нар бүгд Жүнсүүд сайн, онц сурдаг, төлөв даруй сайн хүүхэд гэж магтцгаадаг. За тэгвэл Жүнсүү яагаад ээжийнхээ амийг хөнөөсөн хэрцгий алуурчин болж хувирсан бол? Гадаадад байгаа монголчууд маань эх орондоо хүссэн орон сууц худалдан авахтан зориулсан санхүүгийн лизингийн үйлчлэгээ гарчсан байна. Тус санхүүгийн үйлчлэгээр 7 хоногийн дотор эх орондоо хүссэн орон сууцтай болох боломжтой бөгөөд хамгийн гол нь гэрчлэгээ нь гарсан орон сууцыг та өөрөө сонгон худалдан авах боломжтой болжээ. Энэхүү боломжийг монголчуудаа iLiz орон сууцны лизингийн үйлчлэгээ олгож байгаа юм байна. iLiz орон сууцны лизингийн үйлчлэгийн давуу талуудаас дурдвал уус хамаарахгүй онлайн хүсэлт хүссэн орон сууцаа сонгох, виз хамаарахгүй лизингийн үйлчлэгэнд хамрагдах юм байна. Та 21 нас хүрсэн гадаад улсад 6-аас 12 сарын хугацаанд тогтмол ажиллаж амьдарч байгаа бол энэхүү үйлчлэгэнд хамрагдах боломжтой шүү. Та бүхэндээ нэмж дуулгахад тус компани гадаад дахь монголчууддаа бүгд найрамдах Солонгос улс болон Япон улс дахь өөрийн албан ёсны төлөөлөгчийн газраар дэлхийн 10 улсад байрлах агентлагуудаараа дамжуулан лизингийн үйлчлэгээ түргэн шуурхай хүргэн ажиллаж байна. Та бүхэн эх орондоо орон сууцтай болох зорилготой байгаа бол iLiz орон сууцны лизингийн үйлчлэгэнд хамрагдан 7 хоногт багтан хүссэн орон сууцаа худалдан аваарай. Та илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл description хэсэгт байрлуулсан Facebook page болон утасны дугаар руу холбогдоод авах боломжтой шүү. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. 2011 оны 11 сард Жүнсүүгийн аав нь Жүнсүү рүү залгсан. Ерөөсөө утсаа авахгүйсэн гин. Аав нь Жүнсүүтэй холбогдох гээд 8 сарын турш залгсан боловч огт утсаа авдаггүй. Жүнсүүгийн ээж аав хоёр нь салаа 5 жил болсон. Ээж нь аавтаа огт уулзуулдаггүй байсан гин. Аав нь хаяа Жүнсүүтэй утсаар ярьдаг. Тэгээ 8 сарын турш утсаа авахгүйсэн нэг юм болохоо байсан байна гэд гэрт нь яваад очисон байгаа. Гэрийнх нь үүдэнд яваад очисон. Гэрэл нь хасаалттай. Дотор хүн байгааг нь мэдээд хонхыг нь дарсан. Ерөөсө хаалгаа тайлахгүйсэн гин. Аав нь гаднаас нь олон удаа хаалгыг нь балбаад хэлсэн байгаа. Жүнсүү чамайг дотор байгааг чинь мэдчихэйн аа. Минийхүү хаалгаа тайлах юу болсон юм бэ? Хаалгаа онгойлгохгүй байсан учраас эцэст нь цагдаад дуудлага өгсөн байгаа. Дуудлага авсан цагдаагийн ажилчид гэрт нь ирээд хаалгыг нь нэвдээд дотгошоо орцгоосон. За гэрт нь яваад орсон амьсгалахын аргагүй аимшигтай өмхий үнэртэжсэн гэж байгаа. Цагдаагийн ажилчид скотчтой цавуудцсан байсан унтлахын өрөөнийх нь хаалгыг нь эвдээд ортол ээжийнх нь цогцсон байсан. Жүнсүү өөрөө зочныхоо өрөөнд өвдгөө тэрвэрсэн сууж байсан. Аав нь хүүдэрээ очоод гарыг нь бариад автал чичиржсэн гэж байгаа. Аав нь хүүгээсээ асуусан. Жүнсүү чи энэ хэргийг хийсэн юм уу гэсэн. Тийм ээ би хийсэн гэж хариулсан. Аав нь Жүнсүүд юу ч хэлж чадаагүй. Хэсэг хугацаанд гарыг нь бариад сууж байсан. Жүнсүү аавтаа хэлсэн байгаа. Аваа та намайг бити хаяараа. 2011 оны 11 сарын 23-нд Жүнсүүг ээжийнхээ амь насыг хөнөөсөн хэрэгээр баривчилсан. Аав нь хүүгийнхаа цагдаад баривчлагдаад явж байгааг харахаас өөр юу ч хийж чадахгүй байсан. Хэрэг болохоос 3 хоногийн өмнө 2011 оны 3 сарын 10-нд ээж нь Жүнсүүд хоол идэхгүй, унтахгүй хичээлээ гэсэн шаардлагыг тавьсан. Хоолыг нь өгөөгүй шалтгаан нь хоолоо идчих юм бол нойр нь хүрнэ гэд өгдөгөө. Удахгүй их сургуулийнхаа шалгалтыг өгнө. Чи хичээлээ сайн хийгээд их сургуулийнхаа шалгалтыг сайн өгөх ёстой гэж ээж нь байнга дарамтладаг. Чи заавал сөүлийн хуулийн их сургуульд орох ёстой. Чи хуулийн их сургуульд орж чадахгүй бол чи хүн биш. Чи араатан. 3 сарын 11 боллоо. Жүнсүү өлсөж байгаагаа төвчиж чадчихсан гэж байгаа. Гэхдээ нойр хурж байгаагаа тэснэ гэдэг үнэхээр хэцүү байсан гин. Би хүн биш яг араатан болсон юм шиг санагдсан. Хэн нэг нь надад гар хүрхэл юм бол шууд зөрүүлээд цохиод авах юм шиг санагдчихсэн. Маш их уур дургуутл нүрж би мах бод нь юу ч мэдрэхгүй байгаа мөртлөө тархин ажиллаад байдаг, нүд нь ажиллаад байдаг. Жохон зүрмглээл унтах гэхээр л ээж нь гарч ирээ зодоод эхэлдэг. Хэрэг босоо өдөр 3 сарын 13. Оройн 11 цагаас өглөөний 8 цаг хүртэл 9 цагийн турш 1-2 цагийн зайтай гольфийн цохиураар 200 удаа цохисон байгаа. Өглөөний 8 цаг болоод ээж нь өөрөө ядраад унтлахынхаа өрөөнд ороод
унтаад өгсөн байгаа. Жүнсүү хичээлээ үргэлжлүүлээд хийх гэж зочныхоо өрөөнд байсан ширээний ард суух гэсэн боловч бүксэндөө маш их цохиулсан байсан учраас сууж чадахгүйсэн гин. Шинжэнгөө зодуусан учраас бүксэн тэр чигээрээ цус нүж болцсон. Маш их хөвдсөн боловч Жүнсүү төвчээд сандал дээрээ суусан. Сандал дээрээ суугаад хэсэг хугацаанд юу ч бодолгүй галзуурсан хүн шиг сууж байгаад ширээн дээр байсан өдрийн тэмдэглэлээ хараад маш хэмжээний айц татсан байгаа. Жүнсүүгийн мэдэрсэн айц нь ээжтэй зодуулахад мэдэрдэг айцаас хэд дахин илүү. Аа, энэ өдөр би яг үхэх юм байна гэж бодсон байгаа. 3 сарын 21-ний өдөр Жүнсүүгийн ээж нь багш нартай очиж уулзах өдөр байсан. Жүнсүү баг сургууль дунд сургуульд байхдаа сургуулийнхаа 1-р байр, 2-р байрыг алддаг хүүхэд байсан. Маш онц сурдаг хүүхэд байсан. Шалтгаан нь юу вэ гэхээр ээж нь Жүнсүүг хичээлээр аимшигтай шахдаг. Хичээлийнхэн дүн жоохон муудаад эхлэх юм бол загинж зэмлж зодож эхэлдэг. За, баг сургууль дунд сургуульд байх үед ээжээсээ айсандаа хичээлээ сайн хийгээд онц дүн аваад яваад ээж болно. А гэхдээ ахлах сургуульд орох үед хичээл хүндэрч эхэлдэг. Жүнсүү бүтээл сэтгэлгээ өөрөө сэтгэн бодох чадвараа хөгжүүлж чадаагүй. Ойлгомжтой. Ээж нь байнга зоддог. Ээжээсээ айсандаа хичээлээ хийдэг байсан учраас ахлах ангид орсон хичээл нь хүндрээд байдаг. Өөрөө ойлгохгүй ээжээсээ зодуулахаас айгаад байдаг. Жүнсүү ахлах ангийн шалгалт өгсөн. Солонгосын нийт ахлах ангийн 400 мянган сурагчдаас 4 мянгад орсон байгаа. 400 мянган сурагчдаас 4 мянгад орно гэдэг бол маш сайн оноо. Гэхдээ Жүнсүү энэ оноогоо хараад ээжээсээ ухтлаа айсан. Энэ оноогоо ээжтэй үзүүлэх юм бол ээжтэй алуулна гэдгээ мэдчихсэн учраас эцэст нь Жүнсүү ямар шийдвэр гаргасан бэ гэхлээр 4 мянгад орсон гэдгээ засаад 62-т орсон гэд засаад ээжтэй үзүүлсэн. 3 сарын 23-нд ээж нь багштай очиод уулзах үед энэ бүх худал хуурмаг нь ил тод болоод гараад ирнэ. Жүнсүү үгээр илэрхийлэхийн аргагүй маш их стрессийг авч аимшигтай айдсыг мэдэрсэн байгаа. Аа, би энэ өдөр ээжтэй яг алуулах юм байна. Би энэ өдөр үхэх юм байна. Эцэст нь Жүнсүү ширээнийхээ сандлаас босоод гал тогоонд очиод гал тогоонд байсан хутгаа аваад унтлахынхаа өрөөний хаалгыг онгойлгосон. Ээж нь унтж байсан. Жүнсүү унтлахынхаа өрөө рүү ороод хаалгаа хаасан. Тэгээд бүх зүйл дууссан. Ээжийнхаа цогцсыг яг тэр өрөөнд нь тэр чигээр нь үлдээсэн. Ийш тийшээ зөөгөөгүй, нууй гэж бодоагүй. Эхэндээ унтлахынхаа өрөөний хаалгыг онгорхоо байлгаж хагаад цогц нь өмхөөрөөд аимшигтай үнэр гараад эхэлсэн. Хаалгыг нь хаагаад цавуудаад скотчдсан байгаа. Жүнсүү нэг талаараа маш их хэмжээний тайвшралыг мэдэрсэн боловч нөгөө талаараа бас маш их хэмжээний айцыг мэдэрчээсэн. Зочныхоо өрөөний гэрлийг байнга асаалттай унтдаг байсан. Унтчихтаа байнга хар тарж зүүдэлдэг, хий юм сонсдог. Ээж нь өрөөнөөсөө Жүнсүү наашаа хүрээдэр гэж дууддаг. Заримдаа ээж нь босч ирээд өөрийг нь дахиж зодж ийн гэж хий хардаг. Жүнсүү баривчлагдаа шүүхээр ороод 3 жил 6 сарын ял авсан. Солонгост хүн амьны хэрэг үйлдээд хамгийн бага ял авсан анхны хүн. Жүнсүүг шоронд ялаа эдэлж яхад нь аав нь байнга эргэж очдог. Нэг өдөр Жүнсүү аавдаа зориулж захаа бичсэн байгаа. Аваа та над дээр байн бай ирж байгааг хараад би их гайхаж байна. Ээж таны талаар ярихдаа таныг их муу хүн гэж ярьдаг байсан. Таныг хизээч засарахгүй амиахчээсэн муу хүн гэж надад хэлдэг байсан. Гэхдээ одоо миний бодол өөрчлөгдсөн. Та үнэхээр сайн хүн байж, та үнэхээр сайн аав байсан юм байна. 3 жил 6 сарын дараа Жүнсүү ялаа эдлээд шоронгоос суллагдаж гарсан. Шоронгоос суллагдаж гараад нэг эмэгтэйтэй танилцаад өөрийнхөө амьдрал тохиолдсон бүх зүйлээ сэтгэлийнхаа бүх үгийг тэр эмэгтэйд ярьсан байгаа. Эмэгтэй ч гэсэн Жүнсүүг ойлгоод, хүлээж аваад, бие биендээ хайртай болоод хурмаа хийсэн байгаа. Одоо Жүнсүү 31 настай, 2 хүүгийн аав. Жүнсүү зориг гаргаад тухайн үед болсон явдлыг Солонгосын нэвтрүүлгээр орж ярилцлага өгсөн байгаа. Ээж минь намайг өөрийнхөө хэмжээнд чадах бүхдээ хийж хайрласан. Ээж минь сэтгэлзүйн хувьд хэцүү, зовж шаналх тусмаа намайг илүү их шахдаг байсан. Гэхдээ яагаад тэгдэг байсныг одоо би ойлгож байна. Ээж минь юу хийхээ яахаа мэдэхгүй маш их сандардаг, маш их айцыг мэдэрдэг байсан. Би тухайн үеийнхээ үйлдэлд маш их харамсдаг. Би байгаагүй ч гэсэн ээж минь хин нэгэнд хайрлагдах ёстой, хайрыг авах ёстой нэгэн байсан. Хэрвээ цаг хугацааг ухрааж болдог бол би ээжтэй хэлмээр байна. Ээжээ, танд хэцүү байгаа шүү дээ. Та маш их хичээж байгаа шүү. Хүн танд хайртай шүү. Хүн танд тусална, таныг дэмжинэ. Тухайн үед ээжтэй тусалж дэмжиж чадаагүй дээ маш их харамсдаг гэд өөрөө ойлаад ярьж байгаа. Тухайн үед Жүнсүүг өмгөөсөн өмгөөлөгч хэлэхдээ Жүнсүү бага наснаасаа гэр бүлийн хүчирхийлэлд өртөж ирсэн. Жүнсүүгийн шилбэн тэр чигээрээ хөхнөөц болсон. Бүхснийх нь хэмжээ нь өөр өөр. Зүүн талынх нь өгзөг нь илүү жижигхэн болсон байсан гэж байгаа. Ээж нь гольфийн цохиураар зүүн талынх нь өгзөг рүү нь илүү их цогтөг байсан учраас ээжтэй шүнжэнгөө зодуулаад өглөө хичээлдээ явахдаа
доглоод явдаг. Хэрвээ ээж нь амьд байж хагаад баригдсан болоод гарцаагүй хүүхэд хүчрхийлсэн эргээд маш олон жилийн ял авах байсан. Энэ бол гарцаагүй гэр бүлийн хүчрхийлэл. Жүнсүү хэн нэгнээс тусламж хүсэх боломжгүй, өөрийнх нь ганц итгэдэг, хайрладаг ээж нь өөрийг нь байнга дарамтладаг, зоддог, хаашааж гарах гарцгүй болсон байсан гэж тайлбарлаж байгаа. Жүнсүү хоёр хүүгээ харахаараа яагаад ч юм мэдэхгүй нэг тийм айцд автдаг гэж байгаа. Шалтгаан нь хизээ нэгэн цагт хоёр хүүхэд нь том болоод энэ хэргийн талаар мэднэ, сонсно. Тэр үед би хүүхдүүддээ юу гэж ярих уу? Юу гэж тайлбарлах уу? Эхнэртэйгээ энэ талаар байнга ярилцаж залбирдаг гэнэ. Энэ хэрэг болсон хамгийн гол шалтгааны сэтгэлзүйчд тайлбарлахдаа ээжийнх нь дутуугийн комплекс. Нөхөр нь өөрөөс нь салсан шалтгаан. Хүмүүс өөрийг нь муулдаг, өөртөө нь харьцдаггүй, өөрийг нь хүндэлдэггүй. Энэ бүх шалтгаан, энэ бүх айц, хор шар, уур хилэн, өөрт нь дутуу байгаа бүх зүйлсийг хүүгийнхээ амжилтаар дамжуулж, өөрийнхөө дутууг нөхч, бусд хүмүүст харуулж, өшөө авах гэсэн зорилготой байсан. Яг үүнтэй төстэй бас нэгэн болсон явдал. 12 дугаар ангийн сурагч охин байсан. Ээж аав нь охиндоо байнга ангаахын их сургуульд орно шүү гэсэн шаардлагыг тавьдаг. Охин нь шалгалтаа өгөөд Сөүлийн ангаахын их сургуульд тэнцсэн. Гэртэ ирээд ээж аавдаа энэ мэдээг дуулгасан байна. Ээж аав нь бөөм баяр. Йоо, миний охин баяр хүргэе, чи ёстой мундаг шүү, чи чадлаа. Одоо миний охин ангаахын их сургуульд орсон юм чинь их сургуулийнхаа амьдралыг enjoyed. Ээж аав хоёр нь учиргүй их баярлсан. Охин нь ээж аавааса эргүүлээд асуусан байна. Ээжээ, аваа, би өөрийнхөө хийж чадах бүх зүйлийг хийж чадсан уу? Ээж аав нь эргүүлээд хариулсан. Тэгэлгүй яах вэ? Миний охин юу асуугаад байгаа? Чи үнэхээр чадлаа, мундаг байлаа гэсэн охин нь аа, за ойлголоо. Тэгвэл баяртай гэж хэлээд цонхоороо үсэрсэн. Цонхоор үсэрсэн охины хувьд ангаахын их сургуульд орно гэдэг өөрийнх нь хүсэл мөрөөдөл биш байсан. Энэ бол ээж аавынх нь хүсэл мөрөөдөл. Ээж аавынхаа шаардлага, ээж аавынхаа хүсэл мөрөөдлийг биелүүлэхийн тулд 12 дугаар анги хүртлээ гүрийсэн байгаа. Окей, ээж аавынхаа хүсэл мөрөөдлийг биелүүлээд ангаахын их сургуульд тэнцчлээ. Одоо энэ охинд амьдрах ямар ч хүсэл эрмэлзэл, хүсэл мөрөөдөл байхгүй. Зүгээр л цонхоороо яваад үсэрсэн байгаа. Олон олон эцэг эхчүүд хүүхдүүдээ өөрийнх нь хүсэл мөрөөдлийг биелүүлэгч боол гэж ойлгодог. Чи хуульч болох ёстой, чи эмч болох ёстой. Анийг хүүхдээ хайрлж гин, хүүхдээ хүмүүжүүлж гин, хүүхдийнхээ ирээдүйн төлөө юм хийж гин гэж андуураад байдаг. Зарим эцэг эхчүүд бүр хүүхэд нь их сургуульд тэнцээгүй байхад бусдын өмнө худлаа ярьдаг. Манай хүүхд Америкийн тэм сургуульд сурж байгаа. Манай хүүхд Английн тэм сургуульд сурж байгаа. Манай хүүхд Сөүлийн тэм сургуулийг төгссөн. Гэртээ ирэнгүүтээ хүүхдээ аимшигтай загинддаг, дарамтладаг. Чи новшоо олигтойхон суратгал та. Чи тэр сургуульд тэнцээтгэлтэй. Би чамаас болоод бусдын өмнө худлаа ярьж гин. Би чамаас болоод бусдыг харж чадахгүй байна. Нөгөө хүүхд нь ямар их айц, ямар их сэтгэл зүйн дарамт нь байдгийг ойлгодгоо. Ойлгохыг ч хүсдэггүй. Хүүхэд ээж аавынхаа дутууг нөхөх гэж, ээж аавынхаа хүсэл мөрөөдлийг биелүүлэх гэж ирдэг эд хэрэгсэл биш. Яг одоо охин дээр ирсэн байгаа охиноо харж байхдаа анзаарч байгаа юм л да. Уянгланг тэврийг гэхээр ерөөсө тэврүүлэхгүй, буугаад өөрөө явна гэдэг. Тэгээд тавьчаад хөтлөөд явъя гэхээр бас хөтлөөлөхгүй. Гар тавь би өөрөө явна гэд. Тэр хүүхэд өөрөө хүсснээрээ, өөрөө дураараа байхдаа маш их дуртай. Тэгэхээр хүн гэдэг бүр жоохон байхаасаа бага наснаасаа эрхчлөөг мэдэрхийг хүсдэг. Өөрөө сонголтыг хийхийг хүсдэг. Уянгалаа өөрөө ийш тийш дураараа явж байгаа бүдэрч унана, өвдгөө шалбална, юм юм очиж толгоогоороо мөргөнө. Би уянгалаа бүдэрч унана бертнэ гэдгийг мэдсээр байж тас тэрхгүй тавиад явуулчихж байгаа байхгүй юу? Уянгалаа өөрөө дураараа гүгээд инээгээд өөрөө сонголтоо хийгээд явж байгааг нь харахаар ягаад ч юм надад гоё өгдөг. Гоё мэдрэмжийг өгдөг. Тэгэхээр хайр гэдэг нөгөө хүндээ сонголтыг өгөх л байдаг юм байна. Хүн болгоо энэ дэлхийн ертөнцид мэдлэгтэй өөртөө өөртөө гэсэн эрхэм зорилготой ирдэг. Тэр эрхэм зорилгоо олохын тулд өөртөө сонголтоо хийгээд явхад нь ээж аав нь хажуунаас нь дэмжиж, тусалж, хүмүүжүүлж өгөх ёстой байдаг юм болов. Түүнээс бол өөртөө яг нэг зам зурчаад чи ийм хүн болох ёстой, чи ийм байх ёстой, чи ийм мэрэгчлээ болоод чи ингэж амьдраад тэдүүн хөвгттэй болоод өөртөөхөө тэр хүсэл мөрөөдөл өөртөөхөө тэр зурсан зургийн дагуу явуулах гал байвал нөгөө хөвгт чинь хизээч өөрийнхөө эрхэм зорилго, өөрийнхөө эрх чөлөө, өөрийнхөө сонголтыг хийгээд амьдрч чадахгүй. Хүүхдийнхээ ирээдүйн амьдралыг эцэг эхчүүд бид нар зурхан буруу болов гэж бодож байна. Аа, хүүхэд маань өөрөө ирээдүйнхээ амьдралыг зурхад нь тусдахл үүрэг оролттой болов. Эцэг эхчүүд бид нар. За тэгээ өнөөдрийн минь босын явдалтай хамт байсан үзэгчид та бүхэндээ маш их баярлалаа. Тэгвэл Золбоо ТВ-тэй дараагийн хавьчлагаар уулзлаа. Түр. Bye.